За, what's up, guys? Дахиад Бейкер ой байна. За, шувууны 3 дахь дасгал буюу шувууны гүнж. Ерөнхийдөө бол манайхан ихэвчлэн энэ хэсгийг хийлгүй орхичдаг байхгүй. За, тэгэхээр энэ хэсгийн дасгалыг бол би Очкахаас хамгийн анх Гокуд орж байхдаа сурж ирсэн. Очках сууж байгаад ингээд л ороод байдаг байсан. Би одоо ийм дасгал амьдралдаа харж байгаагүй, юунд ордог юм бол гэсэн чинь энэ нөгөө шувууны яг энэ хамгийн дээд хэсэг байгааз, яг энэ хэсэг байгааз, яг энэ хэсэг рүү л орж өгдөг юм байна лээ. Энэ хэсгийг манайхан ихэвчлэн орхигдуулаад байдаг шүү дээ, тэ. Тэгэхээр энэ дасгалыг бол би ер нь сайн хийгээд байсан чинь харин нэрээ шувууны дээд талын хэсэг рүү аймар гоё орж байгаа юм чинь хар даа, хөдөлгөөн нь мэдэгдэж байгааз, яг дээд талынхаа булчингууд нь хөдлөөд эхэлж байгааз, энэ бол ер нь янзах дасгал байлээ. Би нэг 15-аар 4 ч юм уу те, 25-аар 4 ч юм уу тиймэрхүү оролтоор ордог шүү зээ. Тэгэхээр минь манусын анзаарч чаддаггүй жижиг жижиг булчингуудыг хүртэл хийх юм бол гар чинь ийм хараа, ийм гоё дүүрэн. Саяны хийсэн хэсгийг хар даа. Ингээ гоё дүүрж эхэлж шít манайхан хар даа. Ингэнгүүт гарч ирэхгүй, хоп, ингэнгүүт хараа ингээ гарч ирж байгаа гэсэн үг шүү заа. Ингээд шувууны гурван дасгал шүү. Энэ гурвыг хийгээд юм бол ер нь бол гар чинь энэнээс ч илүү гоё хөгжинэ гэсэн үг. За guys, тэгэхээр Baker байлаа.